Сайн байна уу? Монголын санхүү үгийн мэрэгжлийн нэмжээлтийн холбооноос ярьж байна. Хичээл 8. Энэ нь өмнөх хичээл 7-ын шууд үргэлж хэл юм аа. Өмнөх хичээл дээр зээлийн төлбөр жилийн эхэнд хийнэ гэж үзсэн. А энэ хичээл дээр харна. Зээлийн төлбөрийг жилийн эхэнд тус жилийн үеэс төлнө гэж үзэж байгаагаараа ялгаатай юм аа. Төлбөрийг жилийн үеэс төлөх учраас 4% үүрэгтэй хүү бүхий 4 төлбөрийн 1 жилийн түнг дотор хойлоо. Пи тэнцүү ирийн хөрсний хөлбөр дотор Нөхөлийг дараах байдлаар хэлбэрчлэн бичүүлэн нэрийг үүсгэн нэгээ салхан нэгийг хоохон нэгдээр нэмэх нь нэг нь нэгдэрэгт тэнцөө и үрчхэн и зангис нэр үйо тогтмол төлбөр жилийн тогтмол төлбөрийн дүн дараа байдлаар илэрхийлнэ. Пи үрчхэн и нэгээ сонсон нэгээ хуахан нэгээр нэмэхэн нэгээ эмзэрэг зайнхуу илэрхийлэл тохиолдох тоо өгдлүүдийг оруулан бичээ. 12 мянга үчин 4% нэгийн сосон нэгийн хуваахан нэг цооны дөрөн зэрэг тэнцүү дөрөнгөө найв хуахан нэгэн хасхан 0 найв 5 48 0 дөрөнгөө арван хэс пинцо оркин мэнг гурван зүүн тахо зүүнэй 48 зээл үнсэн дөрөн төлбөрийн дүнг олж тооцоог шалгая. Пи тэнцүү ир пи эн тэнцүү үргэн мэнгэ гурван зүүн тав 88 үчхэн нэгээ сосхэн нэгийн хуванхан нэг цооны дөрвийн дөрвөн зэрэгт хуваахан нэг дөрөв тэнцүү 12 мянга
За энэ хүү тооцоолн өмнөх хичээл 7 хоног ялгаад үзүүлэн төлбөрийг хугацааны үеийн эхэнд хугацааны эцэгчнэр ялгаад юм аа. Үүнийг 6 хэлэх хэлбэл төлбөрийн үе бол энэ тэнцүү 4 байгаа. Өнөөдөр бол төлбөрийн хугацааны эцэгч юм аа. Энэ дээр хэлсэн Рамбон инхэсэлэт юм аа. Сангад өнөөдөр хэлчихлээ. Дуусгая.